Сэрээрэй, босоорой. 112 дахь өдөр маань эхэллээ. За, ингээд манай охидууд, манай аялгуу дүү ирсэн, өглөө эрт босоод хичээлээ хийж байгаад өөрсдөө хоолоо хийж идээд ингээд бид нар хамтдаа англи хэлний сургалтандаа явлаа. За, ингээд эерэг чингэлтэйхэндээ хичээл орсон 3 дахь өдөр маань эхэлж, за ингээд гэрийн даалгавруудыг бүгдийг шалгалаа. Манай хэд үнэхээр мундаг идэвх зүтгэлтэй байгаа эерэг чингэлтэйчүүддээ, тэр дотор англи хэлний сургалтын клубийнхэндээ бас баярлалаа гэж хэлье. Үнэхээр хөөрхөн сэтгэл гаргаж дэвтрээ хөтөлж байлаа. За, ингээд ээлжит 3 дахь өдрийн хичээлүүд маань амжилттай өндөрлөөд манайхан одоо нас насныхан бүрдсэн нэг анги маань үнэхээр цоглог байгаа. Гарч ирээд VIP Students хөтөлбөр манай эерэг чингэлтэй IELTS-ийн ангийн дүү нар маань амжилттай төгс сертификатаа гардууллаа. Охин маань өглөө эрт босоод намайг хүлээгээд нэлээд ядарсан байсан. Ингээд ааваа өнөөдөр хүнсээ цуглуулахгүй бол болохгүй гээд охинтойгоо хамтдаа E-mart орж хүнсээ цуглууллаа. За, хүүхэд том болох, тэр дотроо охин хүүхэд гэдэг үнэхээр ондоо. Ээж нь эзгүй үед, за хугацаа нь дууссан дуусаагүй, гэрт юу хэрэгтэй байгаа. За, бүх зүйлийг надаас илүү мэдэж ингээд өөрөө мэдээд ааваа одоо энийг авна, тэрийг авна, энэ хэрэгтэй гэх мэтчилэн ингээд одоо намайг хөтлөөд ингээд дэлгүүрт ингээ явчихж байгаа, хүнсээ цуглуулж байгаа. За, ингээ орой хүрээд ирсэн, аав сайхан хоол хийчихсэн, ингээ оройныхоо хоолыг сайхан шөлтэй хоол идчихээд оройныхоо дасгалыг хийх гэсэн. Гүйх гэсэн нэг л жоохон ядраад болдгоо шууд 400 үндсэн дээс рүүгээ орлоо. За, өнөөдөр өглөө бас дээс хийлгүүгээр ажил тулцсан байсан учраас шууд гарсан. За, ингээд дасгалуудаа хийсээр л байна. Өнөөдөр өчигдөр хоёр амралтын хоёр өдөр лагер дээр нэлээд бас өнжсөн болохоор нэлээд их юм идэж уугаад жин нэмсэн болов уу гэж бодож байна. Гэхдээ яг маргааш нэг жингээ үзье да. За, ингээд ирэх 7 хоногт бол нэлээд уулзалтууд их байгаа. За, төлөвлөсөн ажлууд их байгаа. За, та хэддээ ч гэсэн ирэх 7 хоногийн ажилд нь өндөр амжилтыг хүсье. Бүгдөөрөө гоё спортоор хичээлцгээе. За, ингээд миний 112 өдөр хоёр дахь өдөр бол өндөрлөж байна. Одоо энэ 7 хоногтоо гэж одоо бараг худлаа хэлсээр байгаад жимдээ явахгүй байгаад байна. За, ингээд сайхан амраарай. Баяртай.